3 жилийн өмнө энэ банк ус санхүүгийн байгууллага надаас мөнгө зээлье гэж явж ирсэн. Манай компаниас одоо миний харьяа юу гэдэм. Тэгсэн өнөөдөр энэ компанины захирал залуу манайх одоо 60 гаруй тэрбум 61 тэрбумын дөрвөн самтай болцсон гэж надад өөрөө ярьсан. Баримт нь байгаа. Тэг яагаад ингээд гинт ин банк ус санхүүгийн дөрвөн сан ингээд огцон өсчдیں۔ Тэгэхээр энд бол нөгөө та нар яриад байгаа мөнгө угаах гэдэг чи яваад байгаа юм биш үү? Ялангуяа авилгалын мөнгө угаах. Тэрс манайд нэх гаднаас орж ирэх мөнгө угаач чинь гэж юу ах вэ те? Банк ус санхүүгийн байгууллагын өгч байгаа зээл бол хүүн зээлнээсээ өндөр болчих чи. Та нар энийг шалгаж гин үү? Жишээлбэл дорно говь дээр одоо 7-оос 10% хүүтэй сарын жилийн 84-оос 120% хүүтэй мөнгө хөвлж байгаа шүү дээ. Сүүлдээ яаж ийм өгөхлөр зэрэг энэ тэтгэврийн өгчдийн тэтгэврийн дэвтэр бүр сүүлдээ нэг халамжийн дэвтрийг барьцаалаад хэдэн зуугаар нь ингээд давхарлаж аваачаад банкн дээр яг сар болгон мөнгө нь хурааж авчих. Тэг ингэж болдгийм үү? Энэ одоо өгсөн зээлнээсээ өндөр хүүтэй юм гэж одоо юу вэ гэдэм бэ? Одоо нөгөө бидний яриад байгаа нөгөө даашин хүүгийн пүүс мүүс бол бүр цаашаа болсон юм биш. Банк ус дандаа хажуудаа ламбарт тавиа. Бид юу зүгээр хардж яах вэ? Энэ хажуудаа олсон ашгаа угаахын тулд ламбардаар халахвч хийж гэнэ гэж харж байгаа. Дорн гов дээр ярьж байгаа бол хадгалам зүйлийн оршоо гэж бид нас ойлгож байгаа. Гишүүн мэдээллийг хөргүүлээ. За нөгөөх нь бол тэр нэт капитал гэдэг банк ус санхүүгийн байгууллага юм байна. А биднэсд бол тэр 61 тэрбумын дөрмийн сан бол биш бах 61 орчим тэрбумын активтэй болсон бах бусдаас татан төвлөрүүл ийм хөрөнгө бах тий Тэгэд энэ дээр бол тодорхой ажиллагаанууд биднэс хийчихсэн байгаа гишүүдэд хуваарчин хөргүүлээ энэ юу 61 тэрбумын дөрмийн сан биш уха бусдаас татан төвлөрүүлсэн актив гэж ярьж штэ тэр энийг чинь хинээс татсан тэр сайхан билгээс татсан юм уу бусдаас татсан юм уу? Тэгээ цаад их үсүрийн та нар тогтоох систем байгаа үү? Тэгээ энийг тодорхой ярих хэрэгтэй шүү.